Гитараа сурах зав. Зав байхгүй байгаа юм чинь. Алган дээрээ бөмбөрүүлсэн айлын хооронд үүрсэн азай буурал ээжийнхээ ачийг нь яаж хариулна вэ? Усны толгой нь цайраад бай. Өвөл болохын шөнөжүүдээ өөрөө ч мэдэлгүй уйлаад бай. Ээжигээ санасны шинжүүдээ мөнхийн аршаан нь байдаг бол хаанаас ч ирсэн олох юмсан миний ээж настай хүн хайртай ээждээ өгөх юмсан гэж хаслаа. За. Хайртай ээж. За. Бүгд ээ одоо ээж аав нь би чи юм байсангүй мэдсэн ч. Одоо энэ хараач аз жаргал хүсье гэнэ. Тэгээ бичсэн. Хүүгээс ийм сайхан бэлэг аваад гөм олон бэлэг авч байна. Мөнх наслуулч одоо үр хүүхдээ жаргаахаар л байна да одоо тэгээ. Миний л аз мэдчихтэй. Азтай байна. Хөтэй урт насалж удаан жаргана. За. Аа гэлээ тэр. Орой юутай шүү яаж. Баярын ширээтэй шүү. Баярын ширээ, баярын зоогтой шүү. Тийм үү? Өнөө юу? Тий. Баярын зоогтой тий. За. За. Гөмө янз бүрийн хийж мундаг шүү минийхөө тий. Ээж нь хүүдээ баярлж шүү. Минийхөө тоглог. Хийсэн ажил бүтээмжтэй хамт олондоо энэ тэндхийн гадаад дотоодын Монгол орондоо амьдарч байгаа энэ өргөн олны хайр ивээлийг хүртэж хамаг сайхан ажил үйл нь дэлгэрэн байх болтугай. Түмэн олны ивээл хайр нь түгэн мандах болтугай. За, хүрээ, баярлалаа. Тий. Аа, органик стужин гэж ярьсан. Органик гэж байгаа. Органик. Тэний чи одоо бас хэлж чадахгүй шүү дээ. Аа? А хоёр төрлийн стүүжин байна. Тий. Тий.